нээслэхүү. Алуу одоо нээслэхүү. За сайн бацгаал үзэгчдээ нээслэхүүн аа шинэхэн айлтаа бол гарах гэж өгдөө. Энэ удаад би Баруун аймгуудыг бол Баруун аймгийг бол зорж явж байна. Тэгээ ямар ч саа Баруун аймаг руу одоо явж аваад хамгийн ойрхон таарсан одоо машлид очин. Тэгээд ерөнхийдөө бол энэ 3 дугаар сар бол одоо хавар ихэлсэн машны үед одоо их ажлын үе боллоо. Эхэлж байгаа. А өөрөөр хэлбэл одоо мал төлөлтийн үе бол эхэлсэн. Дээрээс нь одоо Монгол Улсын нийт нутгаар цагаарын хувьд бол нэлээ хүндрэлтэй өдрүүд бол бас тохиолдоо. Тэгээд бас 2 хоногийн өмнө бол өчигдөр 2 хоногийн өмнө бол одоо Монгол Улсын их их нутгаар бол цагаарын онц айлд үзэгдэл болж одоо засан болон шороон одоо хүчтэй шуургал шуурж бол нэлээ хэцүү юм байсан. Тэгээд яварсан Баруун аймаг руу яваад бол яг нөхцөлөөр нь машны хатанд бас ямгүй байна. Тэгээд энэ байдлаа бас тайлцахаар аялдаа гарч ийн. Тэгээд өнөөдрийн дугаараар бас Баруун аймаг руу яварсан зорж яваад хамгийн ихний айл дээр бол очих гэсэн төлөвлөгөөтэй явж байгаа. Тэгээд замд гараад дууцаа. Тэгээд би одоо яг шинэ 22-ын давчаа дээр бол ирсэн байна. Тэгээд 2013 онд одоо энэ шинэ 22-ын давчаа нь бол баригдсан байт юм байлээ. Тэгээд хотоос бол нэг 20 гаруй км-ийн бол зайтай байт юм байна. Тэгээд яварсан хаврын ихэн сар гарч одоо мал төлөлтөө ирсэн машны одоо машны хамгийн их одоо одоо ажлын үе бол эхэлж байгаа. Тэгээд яварсан. Аялдаа гарцгаа. Иргэд болцгаа. Нийслэлхүү шинэхэн аялалдаа гарлаа. Энэ удаад баруун зүг рүү явж байгаа манай хүүгийн аялалч салхитай, шуурхтай хүүтэй эхэлж байна шүү. За нийслэлхүүн 22-ын давчаа гараад одоо энэ цаний бас дээр явж байна. Энэ дугаараараа би одоо Баруун аймгийг зорж байгаа. Өнөөдөр бол 3 сарын 6-ны өдөр. 3 сарын 3-наас 4-ний шилжигч нь бол Монгол Улсын хэр одоо сан болгон шороон шуурх шуурж одоо байгалийн одоо онц аюултай үзэгдэл бол тохирсон. Тэгээд яг ийшээ замд гараад явж байхад одоо ч гэсэн шуурхтай байна. Урд хад одоо энэ 3 км газар бол метрийн цаарх бол ерөөсө харагдахгүй үнэхээр амар байна. Тэгээд ямарсан Баруун аймгийг бол чиглэл явж байгаа. Тэгээд энэ удаад би бол замын машинд явсангүй өөрсдийнхөө одоо ажлынхаа машинд бол явж байна. Тэгээд үнэхээр амар байна. Тэгээд Баруун аймгийн чиглэж явж байгаа. Тэгээд ямарсан ийшээгээ зам хэр байх нь бүр болохгүй бол тэгээд одоо хамгийн ойрхон айл руу орно гэсэн төлөвлөгөөтэй. Тэгээд ямарсан дүн бол орно гэсэн бодолтой явж байна. Одоо урд зас цэвэрлээд яваал байгаа юм шиг байна. Онцгой өдрийнхэн энэ нөхцөлд малчад яг ямархуу байдалтай байдгүй юм гэвэл би энэ дугаараар үзэж таамаглан байгаа дүргэн. Тэгээд ямарсан замдаа удаа гарцгаа. Тэгээд дүн дээр очиад ямарсан. Хотоос гарахад салхи шуурхтай байсан ч замын дунд тэнгэр онгойж нийслэлхүүч замдаа дуг хийгээд авлаа. За нийслэлхүүн Зургийн багийнхтай одоо Төв аймгийн Лүнгрүүд явж байна. Ямарсан хотоос гарсан зорилго маань бол энэ шиг баруун тишээгээ бол малчайлинд бол очихсан зорилготой явж байгаа. Тэгэл хотоо явж энэ. Тэгээ сая хотоос харахад зас ус гайгүй байсан. Одоо гайгүй болчлоо. За яж ара. Наа чи нэг энэ юм байгаа өгч юм бол. Дайгад авт юм. За харсаа гарчул цатах. За сайн байна уу та? Сайн байна уу? За их чи нэг сайхан авраж байна уу? Сайхан авраж байна уу? Хаа авраж байгаа юм бэ та? Оо их чи нээсээ хөөрөө явах гээд цас цуттай гэхээр санаа зовоод тэгээ хүү тасаад аав наашаа гарчих гэсэн. Тэгээ хараад өсч дээ. Өө тийм үү? Тий. Өө за за зориг нэг байгаа юм байна. Цуг. За байгаад үү. Өө яа сайн юм бэ? Би бас тэгээ яхаа ажиж юм уу гэж бодсон. Өө за. Хаа ночхоо мэдхгүй яваа хотын хүү замдаа замын хүмүүс аваад машиндаа сууна гэдэг чинь учиртай хэрэг шүү. Танаас хаавж явна да. Өө энэ төвдөр байли би. Аа за. Хүү зүү зүү мэх юм ба. Тий. Өө зүү зүү зүү. Уул гарсан бол үл гоолтан дарвих л да. Аа. Тэгээ одоо энд ирээд 10 гаруй жил болж байна. Аа зүг зүг. Тий, манайх 3 хөөхтэйх 3 лаа хөдөө малтаа. Өө зүг зүг. Дүү нөгөө яаж байгаамаа? Дүү нөгөө нийслэх. Цэний клүүдэд нийслэх үү гэд чим шин нэвтрүүлэг гэдэг. За. Тий, тэгээ өнөөдөр энэ шинийг бараад ишээгаа нэг марцсны бас одоо хаврын ихэн сар гарсан марцтай одоо ийд ажил дүрнж байгаа. За. Тэгээ нэг малчныд орч бас тусалт юм уу тийм бас энэ зарцуудтай яадаг бол хийдэг бол гэж бас нэг тайлцах гэж байна. Оо за юу сайн явж байгаа.
Тэгээ харин таныг замд гар өргөж жоохон хаа өргөж байгаа болов гэж одоо. За за. Өө ямар таатай. Тэгвэл дөрөө нийлэх нэ цөмөрөө тэгвэл. За. Эг чинь ийшээ та нар тэгвэл ерөөсөө манай хөөгтөө очихгүй яа дээ та нар. Өө за. А та сая хүүгэндээ очиж. А хүүгэндээ очих гэж байгаа юм би а. За хүү малчаа. Хүү малчаа. Хурын хүүгтээ хайр. Одоо ийш явж байгаа л яах таныг замд тосч байгаа гэлөө. Тий, замд тосч байгаа их. Одоо ийш таарна уу? За тэр үзэгчтэй нийслэх хүн тавтас гараад яварсан баруун чиглэл рүү болоо одоо явж байгаа гэдэг нь бол хэлсэн дүр. Яварсан хүү аймаг илүү өрөөд бол Бямбай мэтэ тараад Бямбай мэгийн хүү бас энэ арх энэ малчин хийх юм байна. Тэгээ явсан одоо хаврын ихэн сар гарсан мал төлөж малчтын үед одоо хамгийн их ажилтай үе нэдэг. Бямбай мэгийн хүүгээд одоо очиад явсан үедээ нуудаад эргээд ууцаа. Сахаа урдж байна. Сахаа урд. За. Бичлэг хийж байгаа шүү. Яг явна юм. Айгу байгаа. Нийлээд тастаа юм. Би суугаад ухаж яаж нэг юм. Суугаад аа. Сахаа урд. Сахаа урд. Нийслэх үү. Аас ирэх гэж бүгэ болчих шүү те. Засч бас. Нийлээ ба. Аас таах төрөөд аа. За. Хөөс тэрэ гэж явж орж ирлээ шүү. Та гэж чи төрөнд нөө тэр нараас ишээ. Миний нэг суусан сууч би гэдэг би бас санаа зовоод байсан чи. Аар тий. Хоороо гараа авчиж. Хөөс нилээ яала. Гүр хөшөөсөө бууж өрм байж. Аар та гэж төрөөд байгаа бол тал байсан шүү. Зацууд бас лайх төрөө шүү. Аах тарана. Сайхан. Хавцсан. Сайхан, дарга сайхан аварчин. Өө, дарга сайхан. Сайн авчруу. Үгүй сайн авчлаа. Оо. Яа, шуур гамир уу? Суурга чанга осоо. Орой нэг 11 10 алдам ихэлсэн болов. Тэгэл ч нөгөө ч шүнжингөө шуурал. Аха. Маргааш нь 12 алдам. Түрүү замд харахтай танилцаагүй. Дүүгийн алтар болж юм. Эрдэнэ 2. Эрдэнэ 2. Дамдынгийн Эрдэнэ 2 нь Гэргийн Саруулын хамтаар мал маллан амьдардаг жирийн нэгэн малчин залуу. Багаасаа малд нүдтэй байсан тэрээр өдгөө мал сүргийнхээ тоо толгоог 1000д хүргэж, тэдний энхүү нүр их хамтын хөдөлмөрийг Монгол Улсын засгийн газраас үнэлэн сар шинийн өмнөхөн улсын сайн малчнаар тодруулсан юм. 20 гаруй жил мал маллаж, нүүдэлчин соёл уламжлалаа хадгалж яваа тэрээр Төв аймгийн Лүн сумын чухлын цагаан толгойноо хаварж иж байна. Дүүгийн хэрэг зэрэг дүүн Улаанбаатар хотод синеглүүдэд ажилтсан юм аа. За. Тэгээ сэтгүүлч мэрэгчлээ. Тэгээ саяхан маах нийслэлгүйгээд нэг шинэ нэвтрүүлэг хийчих гэж аа. За. Энэ нь яадаг вэ гэхээр хөдөө орон нутагт одоо хотын бие илгээлтийн хийснээр очиж одоо маш тийм нэг өдрийн амьдралтай тайлцтэй. Одоо хүн бүл хэрэгтэй байгаа үед хүний хэрэг одоо ихэл гэх юм. За за. Одоо тэгээд мэл цаа уулгаад гэдэг бол гарын даа одоо. Тэгээд дүүр бас өдөг амьдрал бас сайн мэдгүй. Ихтэй бас нэг 8 дугаар хийцэн зах цухаас нь бас мэдээл яваад байгаа. Бас нэг мэдгүй чадахгүй юм их юм гарч ирэх юм тэгээд бас сураад сурцаад яваад байна. Энэ дугаар чинь баргийн л үдсэн дээ манах. Өө за. Нөгдлө чи нэг айл ичэндээ таарал нэг өхрийн гой даахгүй өргөхгүй тэгээд багсагнаа. Энэ хөл хатын нөхдөд гэж бодч л байна. Гэвч өнөөдөр одоо өөрсдөө хүрээд ирсэн. Одоо юм гараад юу хөө? Одоо гараад одоо ямаага ашигын тавьж байна. Хурхтаа өнөө богнуулна. Гэт нөхөр ирж ийн тижэл нэг нь. Нэг хэдэн тижэл адуута тэрүүнийхээ тижэл нэг юм тэгэл. Орой нь ажилч дарахгүй. Я ер нь хийдгээ зодж байна. Оо тэгэл одоо ч бараг байна. Мал ахаа хүсэрэг. Тэгээ сүүл чинь харахгүй нэг юм гэрэл ахтанд яаж яаж тэгэл хөхүүлж байна тэгэл. Орж ирэх. Тэгэл жоохон телевизээр харцгаач хаал тэгэл. За хаал ундаа тэгэл оройн хажил та. Хацгаа даа тэгэл. Уцаасаа чи. Тэгээ гараа тэгхөө. Нийлээ өмсчээд. За уцаа нараа өмсө. Дулаа уцаа өмсө.
хүүтэн маань гадаа. Тэр чи одоо доороо нэг монгол хөлтэй байх шээ. Тийм үү. Нийслэлхүү. Нийслэлхүү. За. За хойлоо одоо. Овсоо ямаа руугаа орох. Үхлээ тав. Яна тэр үхрийн яач вэ? Аюус. А? Хүрх гэж юм уу? Гүү. Өргөт басна. Наата суулт өргөч хаана. Амтай байгаа юм уу? Амтай амтай. Оо яга унцээ. Тамиргүй болохгүй. Оо. За. Ага. Жу. Хоба. Жу. Жу. За. Хөө яарэ ямар амир турцсан бэ? Харчив ээ. Ийм амир байгаа юм уу? Уу. Амир турсан биз дээ. Харит. Энэ үс. Өөхгүй шүү тэгээ нэг юм. Цаад ямаагаас харуулхаа гэдэг. Яа одоо өвснээ. Тижээд муу байна гэдэг үү? Өвс. Муухгүй гадуур. Аа. Хүүхдэн зууд нь тэгэл. Зууд нь цутраад. Цутраад. Ийм амир турд юм даа. Тэг шүү дээ. Газар бол. Өөхчихгүй шүү. Хашиж оно гэж байгаа тэгээ надаа. Одоо ийш хашираг оруулах уу? Ямаануудаа те. Нийслэл хүүч зорсон айлаа олж оройхон гарч ширүүхэн дайрна гэдгийг ч үзүүлж байна да. Энэ бүр лати шиг байна. Сая өглөө гарсан шүү. Өглөө гарсан. Хөө яа. Харалцсан юм нэш. Харалцсан юм нэш. Тэр харалцсан юм нэш. Дундлах нь уу? Аа. Энэ одоо хаана ийж вэ? Наадрач чи энэ ямаа кхүүл. Ямаа чи тэгээд бас нөгөө тэгж яад жоохон голломтгой гэсэн. Та чи энийг энд болж байгаа. Энэ кхүүл мэдв. За. Наад ишгэ. Ойролцоо ер нь уд хугацаа мухцаа гэж баах уу? Кхүүл хөө. Аа. Та нэг цаг гитсэн затга байж үзээ. Аа. Тэр айнда гитсэн гол бүнд гэдэг. Аа за за. Ааха. Хөө чи иши. Өөр ишиг болохгүй штэ. Болохгүй. Йо. Чи болохгүй. Хонь ол тэгэл. Хонь ол бол тэгэл хургалаа. Хургаа авал цаашаа явш. Өөрөө аваа явшуу тэ. Тэгэл гац зүсэг ол бол голхон гол тийм аа. Аа. Тэгэл ууж явж байгаа тэгэл ахгүй лаа. Одоо хичнээн ямаа байгаа. Ишиг ямаа юу? Аа. 200 ямаа. Пүүх. Та 200 ямаа ийм ааштай гэж бодохоор чи. Хоёр цаг ямаа тэгэл. Нилээм болох нэ тэ. 200 гаруй ямаа. Төлнө гинэ. Энэ бол нэг хүсрэл 20 гарна л ямаа өнөөдөр байдлаараа төлчихэд байгаа юм байна. Мал төлөлт бол нэг 3 сарын нэгнээс 4 сар хүртэл сарын хугацаанд явагддаг зүйл. Тэгээ малчдын үед бол мал төлөлт бол одоо эд ажлынх нь одоо оргил үе гэж хэлж болно. Тэгээ ямаа бол нэр үнэхээр ятгатай юм тийм үү? Ямаа ятгатай. Ямаа бол өстой нэр үнэхээр цааш юм. Тэгээд а 1000 гаруй малтай тий? Тэмээнээс босно байгаа. Өнөөдөр өглөө гарч ирсэн ишиг байна. Давтаа морил Монгол ишиг юм. Амьдрал давтаа морил. Хөөх юм аа. Айгуугаа. Одоо ингэж өөрөө босоод хүү. Өөрөө босоод тэгээ хургаа давлаа. Хүүх. Хагуутаарч шв. Үндэв. Оо тэр. Хойтой хоёр үлэн гарч ирж шв. Та дуудуулад шв те. Яаж яадаг тэр? Ишгийг авахулж байгаа. Ишгийг авахулж байна. Аа, цоцолоод.
тавьшруул чинь арга чинь гэсэн үг. Тэгэхэд бол даа би сас. Я хар тавьшраад юу н гараад. Эшгээд одоогоо эшгээ. Ягаад яманууд юм ааш дээ? Юм бүх ямаа юм ба. А зарим ямаач хайгуу, зарим ямаа нэг альшгаа голоод жоохон баас насаад цаарна дээ. Юм жоохон. Төрүүлсэн юм биш юу маягтэй тийм. Эсэг эсэнд яс өөрө үнэртэй юм. Аха. Голоош. Маш таамаг. Юунад ихэвчлэн тийм байх шиг үсгүй шайны өөр явах гэсэн. Бөө юм болд нь шүү. Зэрвийн бүр сүлтэ Монголын алт чивтүүлж хүртэл үзлээ шүү. Тулсан үнэд бодлогын чанартай ингэж хөвгөн өгд юм байна. Тэгээд толгоноос нэгэд яагаад гэсэн чи бусны ирээд идэх гээд байгаа байхгүй гадарч аа. Тэгээд оо энэ ангрын юм байна уу? Би үгүй юм да. Нээслэхүү. Мал төлд бол ерөөсөө 1 сарын хугацаанд бол үргэлжлэж байгаа. Тэгээд 10 сарын 1-нээс хоцохно тавиал. Тэгэл 11 сарын 1 хүртэл тэгэл ялбацаагалыг хоцохны хайлтлаад өгч. Тэгээ нэг сарын хугацаатаар тэгтээ гэсэн. 600 төлөө аавна гэсэн шүү дээ. Одоо ер нь хэснүнийг авчиад байна. Одоо нөгөөний маань хэлсэн нэг 80 юм мал төлж байна гэдэг. Одоо тэг цааны 500 гаар бол шүү дээ. Тэг сарын хугацаанд бол 4 сар хүртэл одоо төсөө зөөхөө ажиллах нь. Одоо ч зөвхөн хүрээд нэг 3 4 л хандж шүү дээ. Нэг 10 сарын нэг 3 сарын 1-нээс эхэлсэн гэхээр чинь тэгэл. Сая яллаж цагаан сараар усын сайн маштыг дотруллаа. Би энэ таны энэ төр дүн сумын малча аймгийн самарчлаар тодорч ирсэн юм аа тий. 2014. За та чи одоо хичнээн жил мал малчаад байгаа лээ. Би ч одоо 8 дугаар ангиа төгссөөл тэгэл мал дээр гараад 1 жил завсарцсан багт нэг 2 жил завсарцсан багт тэгэл 20 гэтэн жил мал малч юм да. Ийм ч одоо бүр багасаа мал нь жархаа, мал нь дуртаа. Ерөөсөө ингээд мал алж идэхээр аав нь аваад ирэхээр алж идүүлдэг, ууралдаг, үйлдэг. Мал нь тийм айртай хөвгдөөсөн. Тэний чинь гэр бүлийн хүнд нөхсөн. Аа одоо тэг ингээд юугаар нь ингээд яцвэл дотор халуун сав шиг хийгээд ингээд дээр оо тийм биз шүү дээ. Дотор цай хийгээд Улсын сайн малчнаар шалгарсан тул Монгол Улсын засгийн газраас дурсах 2016 онд манай эрх гэр бүлээрээ хоёлаа сайхан билэг байна. За энэ бас энэ уйны 5 шуум байна шүү дээ. Тэр юуг нь аваад ой Улсын сайн мэдсэн танд мал улсын засгийн газраас дурсах уу? Ээ азар нь яс сайх юм. А сар шиний өмнө үү? Тий сар шиний өмнө. 20 20-нд ирсэн баха. 20-нд. Бүтэн урд 20-нд ирсэн. Заримлах дурч гэжтэй. Аймгийн засаг тарах баг 10 гэдэг. Ирчихлах дурч гэсэн. 2003 онд гэр бүл болсон. Одоо 3 хүүхэдтэй. 3лаа охоо гэж байна. За хизээ хүү гарах чинь. За ийм сайхан айл энэ дэрсэн. Тэгээд дээрээс нь сайн усын сайн маш нарч ирсэн. 3 сар одоо мал төлөх гэж байна. Газ айдууны дугаараар орчихо. Ариг цагаад дээр би тантай яриг. Би чи нөгөө нэг уг нь өөрөө нэг дуулж чаддгүй маа солгоо.
гэсэн мөртлөө доон дуртай. За тэр нийслэлхүү өөрөө аяны дуугараа гаргахгүй харин гэрийн эзний ээжийг дуулуулна гэж байна шүү. Сэрэглэн зөөлөг шүү. Сэрэглэн гэдэг нь. За ана нийслэлхүүн ингээ зургатаар гаад ямар их хүлээлгэж байна гэж хүмүүс бодох юм. За ингээд энэ жавчааныг ашиглаад Говлтай аймгийн Дариу сумд суугаа хүү Эрхэн Баяр болон нутгийнхаа зон олонд ой минийхө болохгүй. Ахан дөөстэй эрүүлэнг урт удаа насалж ад жаргалтай 90 жилийнхөө ог сайхан тэмдэглээрээ гэж хүсэн ёроё. Газар нутгаа Зяца тэгэд нийслэлхүүгийн нийслэлэг дугаар Төв аймгийн Лүн сум Эрдэнэ баяр гэдэг малч нэдэрч одоо дугаараа одоо малчдын нийт ажлын үе болох одоо мал төлөлтийн үе бас ажилтны гар бий оролцож туслаа. Тэгээд ямар ч арай хүртэл ер нь ажил бол малчдын амьдрал бол өглөөнөөс арай хүртэл нэг л ажиллаад автаад асар их ажилт аваад юм байна. Маш олон зүйлийг бас мэдлээ. Тэгээд маргааш өглөө бас нилээ сонирхолтой маргааш өглөөч шүү дээ. Ер нь бол өнөө шинэ одоо унтахгүй шүү дээ тий. Одоо ингээд хоттой ягаад яаж байгаа бол ийж байгаа тэгэл хараал явах бах. За тэгээд хэсэг хугацааны дараа бигэд болчих. Нийслэлхүү. Доотой иргэн шүү дээ. Доотой иргэн аа хайлаа. Аа мал хурсан болоо. Одоо шөнч ямааш нэг гарсан юм даа. Хадсаар хон огсон байна. Хонцуда. А ямаа ер зөөхөн үү те. Хон гарвал. Ямаа ер шөнө ишгэлдгүй. Аа зүү зүү зүү. Хон л харгалт шөнө ямаа. Өглөө өөрөө л ямаа ишгэлдгий. Аха. За нэг ороо хон жа. А нэг хон харгалсан байна. Өө тийвш. Энэ хар хон орволчих. Бор өнө. Хар өнө байна. Аа хар өнө. Хар өнө болсон байна. Хөргөн босоод үцэд хөгцсөн байна уу? Хөгцсөн. Гайгүй тий. Гайгүй зүгээр. Хойд гайгүй хурга яхаж. Ямаа шин ишгэлдэггүй мань яварсан. Нэг өнө бол одоогор хургалцсан байна. Хойд үүрээр л бас нилээ. Үүрээр л ямаа ишгэж. Нэг хэдэн цагийн өдөр нь таамаа үгүй л явчих. 5 6 гал ямаа юм ишгэж. 5 6 гал. Өглөөгөл ямаа ишгэж. Нэг ямаа ишгэж байна. Нэг ямаа ёо? Нэг ямаа шигчихчих. Энэ нэг хон оргалцсан байна. Йоо, энэ аа. За, хорг. Ээ, дөнгөж гарч ирсэн биз дээ, тий? Их нь өргөвч. Ээ. За, тэгээ өргөвч. Их нь хайч. За, хоёр. Хоёр л оргалцсан. Хоёр өн ургалч дээ. Яна их нь хөрөөдрөх байгаа. Хөрөөдрөх байгаа. За, тэгээ өргөвч. За гисгэгч ёо. Юу сагаан ямаага чи юу? Жи. Нийслэхүүн орой гарчж байгаа хотоо. Ярсан иргэлээдээд хоёр өн одоогор бол хургалчаад байна. Тэг ямаа бол үүрээр л шигэх юм байна да. Да, шиний 2 цаг болж байна. Тэг эрэө шин бас дахиад бас нэг босоод бас 3-аас 4 цагийн алдаад нэг босч ус хатна. Тэгээ ямар ч нэг 4-өөс хойш бол ажил бол дахиад эхэлнэ. Тэгэд төлийн дуу цаг гэсэн машины автод нийслэхүүн тэгэл. Яалаа нада. Нийслэхүү. Алло, авто нийслэхүү.